Сайн байна уу? Дахин тавтай морил. Би Жозеф Хоффман байна. Өнөөдөр бид аялгау зохион бичих тоглоом тоглох болно. Зохион бичих гэдэг нь хөгжмийг сонсоод тэмдэглэж бичих гэж санаж байгаа биз дээ. Надтай хамт үүнийг хийхин тулд манай вебсайтаас хэрэгтэй материалуудыг татан авах боломжтой. Та бүгдэд бүлэг хичээл 3-ийн гүйцэд материал хэрэг болно. За, тоглоом эхэлцгээе. За, энэ тоглоомд би үйл мэдэх аялгау тоглох болно. Та нар сонсоод бичнэ. Дараа нь би энд байгаа түлхүүрийн шугам дээрээ хариултыг нь та нарт харуулнаа. Эхний удаагийнхад би та нарт туслая. Та нарт үргэлж хамгийн ихэнд хилдэг зүйл маань эхний нот. Тэгэхээр эхлээд дунд сийг зүрэй. Яагаад гэвэл энэ нь дунд сийгээс эхэлж байгаа. Та нарт хөндлөн шугам хэрэг болно. Дараа нь нотоо хөндлөн шугам дээр байрлуулаарай. Энэ материалуудыг та бүхэн манай вебсайтаас татах боломжтой шүү. Бидэнд одоо дунд сий байгаа юм чинь би дунд сийгээс эхэлсэн аялгау тоглох болно. За, бидэнд аль хэдийн эхний нот байгаа. Тэгээ та нар сонсож байхдаа нотууд өгсөж байна уу, уруудж байна уу, аль эсвэл давтаж байна уу гэдгийг сонсхийг хичээгээрэй. Дараа нь та нар нотуудыг зурх болно. Бэлэн үү? Эхэл. За, энэ эхний нууц аялгау. Юу сонссон бэ? Би та нарт дахиад нэг удаа тоглож үзүүлье. За, би өмнө нь хэлж байсанчлан эхний удаад туслана. Би доодоо гэж тоглосон. Тэгэхээр энэ дахиад нэг си нэмнэ. Дараа нь өгсөөд ре ре. Тэгэхээр би энд 2 ди тавилаа. Дараа нь ми, дахиад нэг удаа өгсөөд ми. Тэгэхээр энд до ре ре ми байна. Тиймээс энэ бол тэр нууцлаг аялгауны зөв хариулт. За, одоо заагаад үсгийн нэрийг нь хамтдаа хэлье. Яваарай. C, C, D, D, E. Сайн байна. Харин энэ удаад та нар өөрсдөө хийнэ. Би та нарт өөрсдөө хийх боломж байгаа учраас би хариуг харуулахгүй, дараа нь зөв хариулт нь ич дээр гаширнэ. За, энд та нарын дараагийн нууц аялгау байна. Энэ аялгау бас дунд сийгээс эхэлнэ. Одоо би дахиад нэг удаа тоглоё. Now I'll play it one more time. Зөв хариуг зурхыг хичээгээрэй. Хэдэн секундын дараа зөв хариу нь эд шидээр гачирнэ. За, энэ саяны нууц аялгауны зөв хариу байна. Энэ C, D, E, F, G гэж тоглосон байна. Та нарын хариулт энэ хэлбэрийг давтаж байна уу? Шалгаарай. Шугам, зай, шугам, зай, шугам. Сайн байна. За, одоо дахиад өөрийг үзье. Энэ удаад эхний ното G-гээс эхлэе. Ното энд тавилаа. Энэ бидний дараагийн шинэ нууц аялгауны эхний нот байх болно. Энэ удаад G мажор дараас нь 5 нотны байрлалд байгаа учраас G нь до болно. Нууц аялгау явж эхэллээ. Сонсоход билэн үү? Одоо би дахиад нэг удаа тоглоё. Хэдэн секундын дараа зөв хариулт эд шидээр гарч ирнэ. Энэ саяны нууцлаг аялгауны зөв хариулт байна. Хариулт нь до ре ми. Одоо надтай хамт заагаад үсгүүдийн нэрийг хэлээрэй. Хамтдаа хийцгээе. G, G, G. Энэ ямар нот вэ? Хэрвээ A гэсэн бол зөв байна. A, B. Сайн байна. Дахиад хэд хэдийг хийцгээе. Энэ удаад бас түлхүүрийн F нотоос эхлэе. Бас F-ийг яаж болохоо санаж байна уу? Шугам дээрээ зурх гэд үзтээ. Хэрвээ энд тавьсан бол зүг байна.
бас F бас түлхүүрийн шугамын хоёр цэгний голд байна. Энэ удаад бас F нь до байна. Явлаа. Би та нарт таних шижим үгий. Энэ удаад би алгасах нотуудыг ашиглаж байна. За, анхааралтай сонсороо. Дахиад явж байна. Хэдэн секундын дараа зөв хариулт нь эд шидээр гарч ирнэ. Энэ бол саяны нууцлаг аялгауны зөв хариулт байна. Энэ бүх нотууд шугамын дагуу байгааг анзаарч байна уу? Яагаад гэвэл би алгасалт хийсэн. Зөв хариулт нь Do, Mi, So, So. За, одоо хамгийн сүүлийн удаа хийж үзье. Энэ удаагийнхч бас бас F-с эхэлнэ. Аялгау явж эхэллээ. Сонсоход үлдээрэй. Дахиад нэг удаа явах гэж байна. За, энд саяны нууцлаг аялгауны зөв хариулт байна. Би до до ре ре до гэж тоглосон. Та нар заагаад надтай хамт үсгийн нэрийг хэлээрэй. Хамтдаа хий. F F G G F. Аялгау бичих тоглоомыг өнөөдөр сайн хийлээ. Миний бодлоор төвлөрд хуурч хүний хувьд чихээ сайн хөгжүүлэх нь маш чухал. Тиймээс радио эсвэл киноноос дуу сонсож байхдаа нотуудыг нь сонсохыг хичээгээрэй. Тэгээд тухайн нотууд дээшөө явж байна уу, эсвэл доошлж байна уу, давтаж байна уу гэдгийг мэдхийг оролдорой. Дараа нь магадгүй та бүхэн тэр дуунуудаа төвлөрд хуур дээрээс ч тааж болно шүү дээ. Анхаарал тавьсан баярлаа. Дараагийн хичээлээр уулзъя. Ноён Хоффман, би бас нэг нууцлаг аялгау таамаар байна. За, сайн байна. Чам нэг зөриулъя. Энэ G нотоос эхэлнэ. Ойлголоо. What? There.